Үгүй манайхаан шинэ жил болж байгаа чинь та нар ч одоо догдолдгүй юм уу? Гой бөөнөр гой догдлоод уур амьсгал оруулалт л та. Маникюр педикюрийн цагийг авчия. Нөгөө dreadlock хийлгэчихдэг юм уу? Рок болж ордог юм уу? Хусалждаг юм уу ерөөсөө? 7 хоног тэрж явах уу? Хүүхнүүд нь давхардахгүй хувцас өмсмөр байна. Хүний өмсгөжсэн палаж сталкертад хараад байсан юм уу яасан? Яг адилхан юм өмсөд ороод ирдэг. Эх чинь шинэ жилээс өмнө 10 кг турчнаа. Болдоо мөхүүр намайг ноднин зочин хям шиг ирж хэлснээс болоод бариу палаж өмсөхөөр дургүй хүрээд болсон байлээ. Энэ жил гоё сиси палаж өмсөд очно гэж би бодож байна. Сиси палаж өмсөх юм бол намайг айгүй бол тортон дээр байдаг нөө Барби шиг гэд бас гоочлоод унах юм болов. Өөр нэг гоё сандал байвал найздаа санал болгоорой заа. Педикюр хийлгэчээд тэр хар сандалыг өмсөхөөр жигчийн хурууных нь буудалд харагддаггүй байхгүй юу? Тэгэл ингээл жил болгоны ингээл 11 сар гараад 12 сар дөхөөл ирэнгүүт ингээл мөнгө хураалгаараа шинэ жилдээ ороорой. Би бол наадахын чи орж морж болж чадахгүй угаасаа. Тэгэл орох болонгууд гонж паркадлна гээл тэгэл ботын ахын очиж гуйна. Бөө төвөг. Тэгээ би шинэ жилд ордог. Тэгвэл эхнэр би яагаад чи орчод би яагаад орж болдгоо гэж хардаад гэр бүл салах юм бол. Бүх юм сайхан шинэчлэгдээд гоё болчтгол яа гэсэн тийм биз дээ. Он гарлаа бүх юм хуучнараа эзэн хിവэрээ өөр шир хിവэрээ. На шинэ жилээ 6 жилд нэг удаа мудаа тэмдэглэлтэй. Тэгэл заавал жил болгон ингээл тэмдэглээд та нар ганц удаа намайг шилдэг ажилтан болгоцсон бол би орж болно. Окей. Та нар хэзээ ч намайг ажилтан болгохгүй надаас юм авахаа л болдог. Тэгэл ананастай дахиад идэл архиа уугаал тэгэл би тэгээ олигтой ууж чадахгүй тасарчдаг шүү дээ. Тэгэл та нар миний мөнгөөр тэгэл бөөнөр уудаг. Би чадахгүй байна шинэ жил чинь. Манайхаан энэ жил аймар гоё караоке тэмдэглэе. Хотын төвдөө. Яг нөгөө метро мол шүү дээ. Тэрний ар талын Grand Royal Regency гэх караоке. Ийм президент өрөөтэй заяа. Тэр нь 60 хүний хүлээн авах боломжтой. Буфет хоолны хэсэгтэй, хажуугаар нь гоё дуулж хуурдаг хэсэгтэй. Тэгээд тэр тайцтай. Хамгийн гол нь манайхаан уух юм нь бусад газраас хоёр дахин их юм байна. 60 хүний сет авах юм бол 4 цаг үнэгүй. 12 сарын 10-наас өмнө захиалга авах юм бол дахиад 2 цаг нэмээд үнэгүй авах юм байна. Тэгэхээр 6 цаг бүр хажуугаар нь өөр өрөөнүүд байл. After party тийм өрөөнүүдтэй юм байна. Президент өрөө нь ерөөсөө манай байгууллагад яг гоё болно. Өөрсдөө сайхан дуулж хуурдмаар байдаг шүү дээ, тий. Тэгэхгүй тэгээд нэг юм сул тайзан дээр аваачаал нөө дуучид бүжигчтэй чи аваачиж ирэл төсвөө хэмнэж чинь. Тэгээ дээрэс нь luxury гоё караоке тэмдэглэчихнэ гэж чинь бөөнөр гоё дурсамжтай байхгүй. Хоёр манайхын хэн шинэ жил зохиож байгаа билээ? Одоо өнгөрсөн жил энэ ананастай дахиад махаа авч тэрийгээ одоо ингээд хасаад тэгээд уух юм авч явмаар байгаа байхгүй юу? Уух юмны хажуугаар хоол сэрийгээд ордгоо штэ гиз дүүрээд. Жилд ганц баярлж иж сайхан согтоод сайхан ингээд халамцуу сайхан гөлчүүхэн байх хэрэгтэй үстэй тий. Больчих тэгвэл та нар хоолоо идчих. Миний тэр сетний хоолыг хасаад уух юм нэмчихдэггүй. А? Үлдэхгүй. Үлдэхгүй, би үлдээхгүй. Би нэрээ ёроолыг харж иж би дуусчих заа юу. Зүгээр өөр өөрсдөө наа чи хүний эрх. Та нар ананастай дахиагаа би архиа гоё дөө. Мах энэ юу вайн? Элэг байх нь яг ах нь ойлгож штэ. Ажлын байран дээр ингээд вайн байж илаа. Захирал бөө юм болно штэ манайхаан. Ах нь энийг нууя заа юу. Ахан дүү төлөө яачих. Нааса аяга аваад өгч. Аа за. Гаргаж энэ чинь нуугаад алга болов юм дөө. Дахиад орж ирэл намайг хайцсан мэдэхгүй шүү заа юу. Ах нь зохицуулна гэж.